Юу вэ? Өнөөдрийн бичлэгээр ямар ч дулаан оруулахаар байдлаа. Даанч өнөөдөр миний камер жоохон сонин болчихсон байгаа болохоор шууд яриад яриад явчих. Ямар ч 5 дугаар ангид манай хэд салж явсан бөгөөд тэгээ 5 дугаар ангид нас салж явсны дараагаар манай хүн нэг чөтгөртэй уулздаг байхгүй. Тэр нь аймар сайхан сэтгэлтэй, тэгээд сайхан сэтгэлтэй архи уу биш нэг архи яа уугаал буу халаал, тэгээд нэг өдөр болохоор бороо орсноос болоод те хэт их бороо орсноос болоод дал тэр аварга том дал нь биш дал ёо дал нь ингээд нурахад хүргэсэн. Тэгсэн чинь манай хүн манай чөтгөр чинь том болоод уг нь арах гэж үзсэн, сүүлдээ хязгаарт өрөөд өгчвэ гэж. Биш ээ, ямартай ч үхээгүү л дээ. Манай ямартай ч уг нь үхээгүй. Тэгээд дал нь цунамид нь дарагдаад явцдаг. Харин манай дахиад супер нөгөө юу лээ хами ха скил хийгээ тэгээд ямартай ч хотын хүмүүсийг хамгаалсан. Түүний дараа манай нөгөө сайхан сэтгэлтэй чөтгөр маань амьд үлдсэн чинь нэг эмэгтэй аймар шүтээ нэг мэргэжлийн ялавчсан шиг юм маань болохоор манай сайхан сэтгэлтэй чөтгөрийг маань хуруугаараа тархи руу юм зоогоол алсан. Тэгээ та нар хэрвээ яг надаар яриулахгүй 5 6 дугаар ангийн ямар ч анийн багцаас тэгээд үзээрэй. Тэгээд 7 хоногт нэг нэг ангиар эхэж явж байгаа юу эхэж явж байгаа. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай.